Хөгжлийн төлөөх бизнес эмгтээчүүд гişүүддээ үйлчлэх төрийн бус байгууллага. Орхон аймгийн нийгмийн засгийн үзүүлэлт техник технологийн ол дамжилт төрийн үйлчилгээ эрүүл мэнд боловсролын салбарын чанар хүрт хэмжээр улстад тэргүүлдэг Монгол улсын шилдэг аймаг үлээ. Орхон аймгийн нийт 106 мянган хүн амтай хүн амын 69% залуучууд эзэлж байна. Нийт 50,000 гаруй аж ахуй нэгж байдгаас уул уурхай аж үйлдвэр үйлчлэгний салбарын голлох байгууллагууд Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байна. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 30% дангаараа бүрдүүлдэг бөгөөд улсын төсвөөс татаас авдаггүй цөөн аймагуудын нэг Орхон аймаг юм. Америкийн улсын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагын хэрэгжүүлж байгаа BEST хөтөлбөр нь Орхон аймагт 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. 2021 онд BEST хөтөлбөрийн санаачилгаар байгуулагдсан Эрдэнтийн залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн клубыг онцолж байна. За BEST хөтөлбөрийн хүрээнд захирлуудын клуб үүсгэн байгуулахын өмнө бид нэр Орхон салбарт бизнес эрхлэгчдийн дунд бизнесийн цар хүрээ, бизнес эрхлэгчийн нас, хүс, зорилго, за бизнесийн үйл ажиллагааны чиглэл гэх мэтчилэн хэд хэдэн үзүүлэлттэй судалгаа хийсэн байдаг. За судалгааны үр дүнд за 3 төрлийн захирлуудын клуб үүсгэн байгуулснаас хамгийн тогтвортой амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа нь Эрдэнтийн залуу бизнес эрхлэгч эмгтээчүүдийн клуб юм аа. Тус клуб нь 2021 оны 8 дугаар сарын 31-ний өдөр 8 гишүүн байгууллагатайгаар байгуулагдж байсан бөгөөд 2 жилийн хугацаанд 26 гишүүн байгууллагын 40 орчим бизнес эрхлэгч эмэгтэйг игнээндээ нэгтгэсэн байдаг. Улмаар 2023 оны 3 дугаар сарын 22-ний өдөр хөгжлийн төлөөх бизнес эмэгтэйчүүд төрийн бус байгууллага болон өргөжин тэлж шин төвшөнд үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн түүхтэй. Алсын хараа, Монголын бизнесийн залбирт таатай орчин эрэг нөлөөллийг бий болгох, олон улсын төвшөнд хүргэх. Эрхэм зорилго, чадвартай, амжилттай, нөлөөлөлтөй, эвтэй байх. Үнэт зүйл, хувийн ашиг сонирхлоос илүү нийтийн ашиг сонирхлыг эрхэмлэх. 2024 оноос гişүүддээ үйлчлэх төрийн бус байгууллагын дүрмийн дагуу бүх гişүүдийн гурлаар тансаг Содонгойл компанийн захирал уран чимгээр ахлуулсан удирдлагын баг томилогдсон ажиллаж байна. Бид бүхэн энэ төрийн бус нэгдснээр хамтрал, сайн туршлагуудаа хуваалцах шударга ёс зүйтэй бизнесийг цогцлох нь одоо бидний үндсэн юм аа. За манай компани 2022 онд BEST хөтөлбөрт тамрагдаад, за үүнээс хойш маш олон тийм эрэг өөрчлөлтүүдийг компани болон хувь хүний хөдөлгөөс олж авч чадлаа. Үүний үр дүнд бидний Эрдэнэ хоттой болон улстай үзүүлж байгаа нөгөө бизнесийнхаа үр өгөөж нь маш одоо нүдэнд харагдцгаар нэмэгдэж байгаа нь хамгийн чухал зүйл байна та. Энэхүү өргөжин тэлсээр гişүүдийнхээ дуу хоолой болох бизнесийн эрх ашиг хамгаалах, хүсэл сонирхлыг дэмжих, эвлэлд нэгдэх, эерэг уур амьсгалыг бий болгох, гişүүдэд чадахчлуулах зэрэг олон талт ажлуудыг зохион байгуулж байна. BEST-ийн дэргэдэх клуб байгуулагдсанаар манай клубын гişүүд маань тий өөрснийхөө олж авсан мэдлэгийг бусдад түгээх бизнес системтэйгээр удирдах арга барилыг авч байна. Одоо бүгд ингээм хамтрах боломж үүсэж байна. Маш олон давуу талууд үүсэж байгаа. Энэ төрийн бусад нэгдснээр би маш олон бизнесийн салбарын найз нөхдөдөө болсон. Тэгэхээр цаашдаа бид нар гişүүдээ болон бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд дэмжиж ажиллах үндсэн зорилготой. Хөгжлийн төлөөх бизнес эмэгтэйчүүд төрийн бус байгууллагын үндсэн үзүүлэлт. Нийт 26 гишүүн байгууллагатайгаас үйлчлэгээний салбарт 12, хүнсний салбарт 3, эрүүл мэндийн салбарт 3, хөнгөн үйлдвэрийн салбарт 3, барилга үйлчлэлийн салбарт 3 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Өнгөрсөн хугацаанд төрийн бус байгууллагын нийт гишүүдийн орлого 1.5 тэрбум төгрөгөөр нэмэгджээ. Шинээр үүсгэн байгуулсан бизнес 4, шинээр салбар нэгжээ байгуулсан 6, шинэ ажлын байр 45, хөнгөлтөө зээл санхүүжилт авсан 14. Эргэн төлөвлөгдөх нөхцөлгүй санхүүгийн тэтгэлэг авсан 5 гишүүн байгууллага байгаа бөгөөд 20 гаруй бизнес өргөжин сайжирсан 5 үзүүлэлттэй байна. За бид мөн үндсэн чиглэлийн хүрээнд
Монголын худалдаа ажилтнуудын хамтаа хамтын ажиллагаанд гишүүн байгууллагаар элсэн орсон байна. За гишүүн байгууллагаар элсэн орсны хувьд хэм бол гадаад дотоод үйлчлэлийн худалдаанд оролцох, туршлага солилцох, бүтээгдэхүүн үйлчлэгийг илүү таниулах борлуулалтаа өсгөх гэсэн юм давуу талууд бол байгаа. Цаашид хөгжлийн төлөөх бизнес эмэгтэйчүүд төрийн бус байгууллага нь бизнесийн орчинд эерэг нөлөөлөл үзүүлж, бизнес эрхлэгчдийн хамтрах, нэгдэх, хөгжих, идэв санаачлагыг нэмэгдүүлэх чиглэлээр орон нутгийн хаа төр захиргааны байгууллага болон олон улсын байгууллагуудтай хамтран ажиллахаар зорж байна.